За, үнэхээр гоё өргөн дэлгэр болж байна. За, энэ манай Монголын хүүхдийн зохиолчдын эвт үзэг төвийн маань хамт олон энд байж байна. За, маш агуу улсуудаа таарлаа. За, бүгдэнд нь баярын мэнд хүргэе. Яана, энэ дээр асгачихгүй дээ. За, баярын мэнд. Номын баярын мэнд. За. За, сайн. За, шууд явж байгаа шүү. За, сэтгэгдлээ хэлээрэй. За. Гоё байна. За. За, сайн байх аа. За. Номын баяр хэр болж байна? Сэтгэгдлээ хэлээч. Баярын бас нэг онцлог нь номын баяр байж байна. Номын баяраар хүүхдүүд их ухаалаг нэмж, урам нэмж, нээрээ одоо ухаарлын гэрлэгээ бол номын баяр хийд юм байна. Энэ жилийнх бас нэлээд харьцангуй өргөн дэлгэр болж байна үгүй юу? Нэлээд олон хүмүүс оролцсон. Том байна те. Арай болоод. За, энэ хүн жагсаалын тал дээр ярих гээд байгаа шиг байна тий. За. Бид ч одоо яг уран бүтээлч хүмүүс. Уран бүтээлч хүмүүс жагсаал ах шиг байна тий. Хүмүүс гадаа бол жагсаж байгаа юм. Мэн одоо тэр сайн мэдэхгүй шээ. Тийм болж байгаа. За. За, ахаа, сэтгэгдлээ хэлээч. Номын баяр хэр болж байна? Сайхан болж байна. Янз нь. Нэлээд өргөн дэлгэр болж байна тий энэ жилийнх. За. За, манай Дэмбэр ах нэлээд юм ярих байхаа тий. Манай хүүхдийн зохиолчид энэ жил хоёр том асар багтчихсан номоо дэлгэсэн их гоё болж байна. Хоёр асарт. Хоёр асар. Энэ чинь манай Ганчимэг даргын бас нэг асар байгаа. Манайхан хоёр асар дүүрэн. Манай Ганчимэг хаана байгаа? Энэ байгаа. Аа, нөгөө талд байгаа юм уу? За би энэ хүмүүстэй. За, сайн уу эгчээ. За, сайхан аварж гин үү. За, номын баярын мэнд. За, баяр сайхан болж байна уу? Сэтгэгдлээ хэлээч, шууд явж байна. Оо, за, баяр сайхан сайхан одоо зөндөө олон ном маань зөндөө олон уншигчид маань ирж авлаа. Миний номнуудын цөм нь энэ шид мангас байдаг юм бэ. Шид мангасыг хүүхдүүд уншаад эцэг эхчүүд нь мэддэг болсон байдаг юм бэ. Шид мангас хулбар сүнсний мөрөөр гэрт мэн байгаа. Тийм учраас өөр ном авах гэсэн ингээд хүрч ирж байгаа эцэг эхчүүд зөндөө байна. Одоо энэ жишээлбэл таны одоо нэг хичнээн ном дэлгэгдсэн байна. Яг одоо энд байгаа нь. Энд бол нэг 20 гаруй 30-аад ном байна. 30-аад ном. Хамгийн гол нь энэ аавынхаа хар нүдэн гэж романыг шинээр хийсэн. Оо, ямар гоё юм. Авагчид өндөртэй байна. Энийг ямар ч алдаа байхгүй маш одоо тийм хянамгай засвараа хийгээд ингээ хэвлүүлсэн. Аав маань тэнгэрээр харж байгаа. Тийм шүү дээ. Ёстой гоё юм хийсэн байна. Баяр хүргэе эгчээ. Самбуугийн найдмад гэж тийм ээ. Аавынх нь зохиолч. Аав нь зохиолч, охин нь зохиолч. За, энд бас агуу хүмүүс байгаа юм тийм ээ. За, сайхан хаварч чинь эгчээ. За, номын баярын мэнд. Өндөр өндөр. За. Үгүй, энэгээр явсаар байгаад сая танайхыг алгасаад явуулсан юм шүү дээ. Харин тий. За. Сэтгэгдэл ямар байна эгчээ? Шууд явж шээ. Сэтгэгдэл яг сайхан л байж байна. Сайхан байна тий. Хямраас сэргээчээд тий. Энэ жил номын баяр нэлээд өргөн болж байна. Нэлээд олон байх шиг шүү дээ. Асрын тоо бол олон байна яг. Энэ хөлсөж байгаа худалдаа авагч уншигчдын тоо дунд зэрэг. Дунд зэрэг байна. За. Боломжийн Энэ талд бас байгаа юм байна тий. Нөгөөх нь хаашаа байна? Тэндээс 3 зайтай. 3 яваад уу. За, тэгвэл шууд тийшээ явчих. За, чиний дундаа энэ байж. За, амжилт хүсье. За, сайхан номнууд энд ингээд. За, ямар та хэлэх юм танилцуулах ном байна уу гоё Одоо ингээд таван гушуун малын цуврал ном байна. За. Энэ дээрээс одоо босоо Монгол эсэг сурахад хамгийн амархан. Тэгэхээр энэ редактор түрүүсэн хүн хоёрын сэтгэлтэн Элбэг Заяа гэж одоо Элбэг Заяа. Тийм. Хүмүүн сонины илтгэгч. Оо, за. Хөрвүүлсэн ном, миний сурахын ном. За. Бид нар яар оо муутай. Одоо чиний нэг одоо нөгөө юм чинь дээр байж байгаа шүү дээ. Нөгөө бид хоёрын хийсэн дуу юу? Оо, за. 100 хурган мурган чинь дээр байж байгаа шүү дээ. 100 хураг 100 хурган гэдээ хөөрхөн дуу. Тийм байна тий. Таны одоо хичнээн номын бүтээл ингээ авцсан байна. За, миний чи одоо ингээд 5 6 ном юм. Мазалаа дууссан. Тийм байна тий. 4 ном байсан бүгд. А, энэ нөгөө говь ханган цэнхэр орон байна. Цэнхэр орон нөгөө тоглолтын DVD нь байна ингээд. Тийм байна. Сунд одоо ингээд хоёр талдаа. За. За, би нөгөө асар руу яваа. За, ингээд номын баяр бол үнэхээр гоё болж байна өө. Хүмүүсэнд бол маш гоё чөлөөтэй, тэгээд өөрсдийнхөө амралтын өдрийг бол маш гоё тавтай өнгөрүүлж байгаа юм байна. За, ингээд таньдаг хүмүүс бол маш олон байна. Энд сайхан уу Ганчимгээ, хаваржаа тавдгүй мэд. За, баярын мэнд. Нэрийг уулзаагүй уулзаагүй. Тийм байна. За. Тэгсэн. За, баярын сэтгэл ямар байна? Янзын сайхан байна. Дүү нь энэ жил publishing байгуулсан. Оо за. Тэгээ Pragma Publishing гэдэг ээжтэйгээ 41 номоотой. Тийм байна. Pragma Publishing тусдаа гарсан байна тийм. Манай эвт үзэгтүйн дарга Ганчимэг гэж. За, зүгээр бичиж байгаа тий. Лайв хийвэл бас шууд реклам явах гэдэг аа яа. Өнөөдөр гоё байна те. Нэлээн өргөн дэлгэр болж байгаа шиг байна шүү дээ. Нэлээн том байна те. Хүйтэн байсан болохоор Сэрүүхэн. Тийм үү. Хажуу талдаа жагсаал магсаалтай нэлээн баялаг болж байгаа юм шүү. За, манай. За, манай тийшээ байгаа. Тийм, сая очичоод ирсэн. Тийм. За, ингээд гоё. За, ингээд маш олон зохиолчд, уран бүтээлчдийн ном бүтээл дэлэгдэн тавигдсан ийм сайхан номын баяр өргөн дэлгэр болж байна. Бүгдэнд нь бас номын баярын мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан ном бол ертөнцийг харах цонх мөн гэдэг те. Ингээд бүгдээрэнд нь номын баярын мэнд хүргэе. Би бинийгээ хайрлаарай, би бинийгээ хамгаалаарай. Сандрах юм бол энэ дээрээ суугаад сандарч байгаа түгшсэн хүмүүс байвал нэг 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 автаад өгөөрэй. За, ингээд дараагийн үйл ажиллагаанд орцгооё. Баярлалаа. За, баярлалаа үйлэндээ. Ер нь бол энд ингээд ирсэн хүмүүсээс бүгднээс нь зориг шаардж байгаа. Жагсна гэдэг бүгднээс нь зориг шаардна. Тэмцэж байгаа. Тэмцэл гэдэг бүгднээс нь зориг шаардна. Тэгээ үүлэн ч гэсэндээ сая өөрийнхөө түүхийг ярьж байна. Өөрийнхөө түүхийг ярихад ч гэсэндээ зориг шаардсан. За, ингээ энд бас жагсаал болж байгаа. Манай улс ч одоо ардчилсан улс учраас хүмүүс өөрсдийнхөө хэлэх ярих юмыг бол сайхан ярьж байгаа тийм ээ. За, ингээд гоё. Намайг алуурчин болгосон явж байгаа. Маш олон төрлийн номууд дэлэгдсэн байгаа. Одоо би энэ яг зүүн урд жигүүр рүү явж байгаа. Ийшээгээ нэлээд олон гоё ном байх шиг байсан. За, ингээд бичлэгээ зогсоочихъё. Тэгээд та бүхэн бас өнөөдөр бас амжиж ирээд бүтэн сайн өдөр тийм ээ гэр бүлээрээ сайхан ээж ном шинэ номын дээжсийг бас эндээс хүртэх боломж байна. За, ингээд амралтын өдөр ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Амжилт хүсье та бүхэндээ.